Тэгээд Double D зармиг та нар зөндөө идсэн байхаа. Та нар зөнд. Бидэд бас гоё олуулаа болоо л байна, тэгээд идсэн тий. Болоод. Бид дөрөв гэлэхгүй мө үзэгчд бас одоо. Тийм шүү дээ, нээрээ та нарыг бид бол шүү дээ. үнэхээр бас бид дөрөв гэж хэлэх ёстой юу? Тийм шүү дээ. Одоо бүгдээрээ дөрвөлээ байгаа юм шүү дээ. Яаж бүр яг үүндээ олуулаа юм биш үү? Гэхдээ яг ерөнхий Ер нь бөөндөө, ер нь бөөн. Аа, Меги орж ирсэн шүү. Өдрийн мэндээ яаж цагаан хадгалаад байсан чинь хөдөө явахгүй гэж л хадгалж байна да. Хөдөө л явсангүй дээ. My God Иванович W гэж шүү дээ. Mac Maggie on this track. My God. Shout out to my God. Магийг нэг оруулж ирж бид хоёр нэг шууд Та хоёр шууд stream дээр шууд дуу хийж мэгээд дуу хийгээд DJ мж хийж мэгээд Тэгээ дуучин муучин байгаа юм чи. Тий. Тэгээ явандаа тех ах уу. Бүр нэг special галзуу юмнууд дээр тэгнэ галзуу юмнууд. За Васко Браскис. Ирвэхи. Йоо, нэр сүүлд нөгөө нэг бро тэр модератор нэмээгүй байгаа лу, нэмсэн байгаа лу. Оо, нөгөө bro юу? Тэ чамайг дагаж магадгүй дагавал. Би харин нөгөө нэг тэрийг бичиж авч ирсэн. Яасан да screenshot. За guys, өнөөдрийн зочны хувьд бол хамгийн онцлог зочин бол орж байгаа. Одоо анхаах бол сүүлийн үед яг ийм ярилцлагын юм гэхэр чи одоо би орог тэр баажин ялалтаас хойш шураг тэгж ороо. Тийм байх. Би бас нэтээр нэлээ хайсаа. Тэгсэн чинь бааж ах ялтаа хоёрын подкаст байсан. Шатныхандаа хэлэхэд бол ахаас ахтай хэдүүлээ гоё ярилцлага бол хийн. Тэгээд бөөндөө яг яаж үдий зэрэгтийн телевиз гэдэг зүйлийг яг та яаж ингэж эргээ сэргээч үү те. Ер нь бол яг телевиз гэдэг зүйл чинь 30 жил шүү дээ яг үнэн. Тийм шүү дээ. Би бол зурагт мурт үзэхээ больчихсон байсан шүү дээ. Тий, эфир гэдэг зүйлийг чи одоо ингэж одоо сүүлийн үед бол маш сайн амжилттай авч явж байгаа хүн гэж бол хэлж болно. Үзэгчдээ нэг community нэр бодож болох юм байна залуучд гинэ. Нэр бас те. Тийм шүү дээ. Одоо нөх хүмүүс чи янз янзаар дууддаг шүү дээ. Трускис. Аа. Трускис. Броски гэж байгаа юм шиг. Тий, одоо нөх хүмүүс чи янз янзаар дууд. Зарим нь одоо нөгөө төмөс мөмөс гэдэг ч үлээ. Тий. Тэр шиг одоо нөх чатад нэр өгөх юм. А чатанда нэр өгөх юм шүү дээ. Community гэхийн оронд нэг өөр нэр хэлэх юм шүү дээ. Трускис юу юм даа юм шиг. Труски юу гэж бодчих чинь True Friends юм чинь. А наа чи ихтэй бас хэлэхэд төвөгтэй. Энэ чинь яг жинхэнэ өөрийнх нь юу нь бүр аймар TV шүү дээ. Бичтэл тэр үед нэг хүмүүс ингээл ярьж байгаа л тэгэл. Аа, ер нь нэг дугаараас 100-аас 200к үзэлт авч чаддаг дугаар орлого ирэх байхаас. Мэдэхгүй. Бид нар одоогор тэрэн рүү яг арай өнгөж харж амжаагүй л явж байна даа. Арай тэр мөнгө талтай бол болоогүй л юм да. Аймар нэг шин гурваараа гарч байгаа vlog гэж чинь манай хүслэн шааж байна те. Vlog. Ажил дээр үү? Аа, ажил дээр очсон. Vlog мэдэхгүй, би бас vlог сайн мэддэггүй маяг. Зүгээр яг хийвэл яг нэг галзуу зүгээрээ нэг аймар гарч орж байгаа зүгээр нэг явуулын stream л хийвэл хийх юм бэ те ер нь яг нэг тийм юу Яг явандаа тиймэрхүү юмнууд бол хийвэл хийх л. Үхрийн авиг чанлаа орой орой хоолоо идэх юм гэнэ. Тэгэл та. Аа, тэгэл. Үгүй манай ах шүү дээ. Жобах. А тийм үү. Аа, тийм. W анхаах, W анхаах, W гэнэ. Хамгийн гол зүйл нь тэгээ зочтой гоё одоо дөрвүүлээ л гэж яриа та дөрвүүлээ одоо бүгд зоч дээр анхаардаг тэгээ зочтой гоё тухтай ойлгодог байх нь та. Тэгэхээр энэ зүйлд бас та нарын оролцоо хамаарал бас аюул чухал. Тэгээ та нар бас ингээд гоё дэмтэй байвал те. CS2 stream хийх юм уу миний агаа гэнэ. Тоглолтог хүн байгаа. Бид чи тэг онц тоглодог билүү? Чин зав. Аа? Чи тэг онц тоглодог билүү? CS2. Өстой ч чадахгүй. Тэгэл байх юм байна да. Би яг хоо сая нөгөө нэг шинээр тийм нөгөө нэг аккаунт үүсгээд тэгээд Counter Strike 2 гэж яах уу? CS:GO 2. Тэгээд тоглож үзсэн аймар гоё. Гөөж зүгээр 2 гэж явж байгаа юм шиг. А зөв Counter Strike 2 юм уу? Надад л тоглосон аймар гоё. Одоо бас Dota-гоос уйдсан биз дээ. Одоо бас жоохон тэр авцсан байгаа биз дээ. Dota-гоос уйдахгүй ах уу. Гэтэ яг хаа тэгээд Dota тэгээд бид нэлийн үедээ л за тэр ч яах. Аа тэр ч. Дуусвал дуусна гэдэг. Бас манай үеэс хойш шинэ совны шинэ совун санаа төрлөө гэж бодоход төрөөд хэрхэн танилцуулах вэ гэнэ үү? Аа, над руу шууд Instagram-аар биччихгүй дөө. А бид хоёроос асууж байгаа юм байх гэж бодлоо шүү дээ. Захиралтай танилцуул. Аа. Энэ нөгөө ямар ч албан байгууллага шат дараалал явна. Аа. Хах W зүүн баруун хоёр прожектаа баярлалаа guys. Баярлалаа. Ингээд гоё үг хэлээд байвал бид ингээд улам гоё эрч хүчтэй л ажиллана шүү дээ. За, Dota ямар hero-гоор тоглолт юм бэ агаа гэж шүү. За, миний хамгийн их яг сүүлийн үед хамгийн их тоглож байгаа баатар Rubik-ээр айгүй их тоглож байгаа. Rubik-ээр mid явж байгаа. Тэгээд хамгийн их тоглосон баатар гэвэл Windrunner-аар хамгийн их тоглосон байдаг байхаа. Гэхдээ дээр үеийнхийг бодвол Dota 1 оролцвол Nyx-ээр хамгийн их. А чи чинь нэр Nyx-ээр их хортой гэж дуулж исэн да. Чи ер нь хортой залуу. Лодны залуучууд юм шүү дээ. За, ер нь Лодоос хэсэг тоглосоо. Аа, тэр чинь нөгөө нэг skill үүдээ ингээд сонгож байгаад байдаг. Аа, тийм байдаг. Түрүү надад шоуны шинэ бизнес санаа байна гэд. Түрүү ч одоо тийм шоумен. Мэдэхгүй. Би тийм санаа хэрэгжүүлдэг хөө юм аа. Чамаа яагаа хүмүүс дагаврын хэн нь хамгийн сайн нэ Дотон дээр би бол бүр e-sport бүр аль нь ч ямар ч тоглоом тоглож чаддаг. Миний бодлоор бараг Чинзол ах та бараг. Чинзоо бараг хам. За боли өөр хүүхэн шуухар яриа л да guys. Юун тоглоом бэ? Би бол ер нь насаараа дандаа нөө үед авдаг тоглоомууд байдаг ш зүгээр Тийм л тийм тоглоомнууд тоглож. Call of Duty, God of War энэ тэр гэдэг. Hitman, Batman. Тэ, Need for Speed тийм л тоглоом. Би дааш тийм тоглоё гэд юус яадаг ус боломж нь олддоггүй байсан гэх юм. Одоо компьютер дээр тэр чинь тоглоход аймар хэцүү шүү дээ. PS компьютер нь бараг амар ч юм шиг. Би бол чита метаг бол хамгийн компьютер дээр л. Гэхдээ би нэг хэсэг Apex Legends тоглодог байсан Xbox-н дээр. Тэгэнгүүт нэг компьютертэй хүмүүстэй таарчхаар бол тэрэн дээр компьютер нь арай давуу тал байд юм билээ. Гэхдээ бас нэрээ чиний хэлсэн шиг Call of Duty мүти бол яг бараг юугаар контроллероор тоглосон нэрээ амар юм болов. Call of Duty нэр тийм байж магадгүй. Тийм тий. Хүмүүс ч уг PC-ндээ юугаа залгаж тоглолт юм билээ шүү дээ. Кай Кай чинь Rubik King гэлөө. Тийм шүү дээ. Кай яг Кай хамгийн амар Rubik-ээр тоглолдог гэсэн шүү дээ. Би тэгэхдээ одоо ингээд бид нар хоорондоо ингэж Dota тоглож Counter тоглолоо гэдээ эндээс ч одоо ер нь нэг тийм сонирхолтой юм. Уйдгартай дөө. Тэ. Аа сог мэстан хоорондоо бан тоглоод та бараг биднийг ингэж шоолсоор байгаа л таарах байх. Тэ. л үзэх гэж. Ээ тэр арайч. Ойр сонсоогүй саунд шүү дээ. Ээ let's go. Хэн бэ? За бараг. За нэг ард жоохон дуу муу тавьж байх юм уу? А Бадрал нэг том фестивалд оролцсон гэлүү гинэ. Оо тийм шүү дээ. Би энэ талаар та хэд мэдээгүй бол би vibration vibe. А цаа чи доор. Аа, тэгэж явцсан байсан. Vibration гэдэг одоо миний хамт олон найз нөхөд байгаа. Бид нар ингээд төрийн бус байгууллага ер нь тийм event анх хийж эхэлсэн. Тэгээд одоо сүүлдээ болохоор event зүр концерт Европ зохион байгуулдаг гэсэн ер нь Герман улсад гол суурьтай. Төрөө бид хоёр ч одоо үүсгэн байгуулагчдын нэг нь тэ өөрсдөө DJ-гээ чинь дуулчин гоё Монголоос уран бүтээлчдээ авчирдаг байлаа. Тэгээд сүүлийн жил бид нар Герман улсын Берлин хотод болдог маш том тийм орон болгоны тийм соёлын фестивалд оролцоод хоолны төрлөөрөө нэгдүгээр байранд хэдэн орноос ч билээ ороод Money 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 money. За Одиссей үзсэн үү дуртай нариулж кино. Байж байгаа, би санийх дуусгах байж байгаарай. Тэгээд бид нар өнгөрсөн жил ямар ч байсан маш амжилттай тийм соёлын фестивалд оролцсон. Тэгээ энэ жил бид нар яг өөрсдийгөө зорин хүсэж мөрөөдөж ирсэн Rave the Planet одоо хуучнаар Love Parade гэдэг тийм аймар том гадаа тийм том truck машинууд дээр DJ-нэр зогсоо хүмүүс зогсоо явдаг ингээд яг оргил яг main hype тай байсан үедээ бол сая хүн зэрэг оролцдог байсан гудамжны парад аймар шоуддаг. Би тэнд чинь сүүлийн хэдэн жил явсан. Баярлаа. Итогийн галерейгийнх нь хамгийн эхний зургийг үзье гинэ. Аа яхаар хамгийн эхнийх гайгүй юм шүү. Хамгийн эхний. Хамгийн эхнийхөө Мэдэхгүй. Монг монг монг. Чинзоо дуу хийзээ гэх юм. Миний хараа болоо. Биш нэг дууч бүр цомгон дээрээ ажиллаж байгаа гэдэг. Аа цомог. Эхний цомгон дээрээ ажиллаж. Одоогоор дөрвөн дуу бэлэн болцсон байна. Аа тэгтээ яг ийм л зураг байдаг юм байна. Хэний зураг юм? Миний зураг. За галерейгийнх нь хамгийн эхний зураг. Хамгийн эхний зураг энэ зураг. Гэтэ чиний энэ үеийн үсэнд чинь би бас л аймар fan байсан шүү дээ. Энэ одооныхоос ямар ялгаа юм бэ? Үгүй чи одоо бол нэг юм арай илүү тийм даруухан. Тий. Энэ болохоор аймар яг нөгөө нэг аймар G Dragon-ы үе байсан. Аймар G Аймар G Dragon-ы үе. Хамгийн эхний зураг нь бас саяных л биш guys. Энэ гэхдээ delay ер нь хэр вэ guys? Та хэд бас би тэд байн хэлээрэй. Хортой залуу болохоор хортой хэрэг орлаа юм шүү ч гэж муухай. За ер нь нөхөр. Анхаа ах нь хаана байгаа юм бэ? Анхаа ах ирж байгаа. За зочны 7 цагаас ирэхээр байгаа шүү. Тэр болтол бөөдөө одоо өнөөдрийн хүртэл Халаалтай ээж. К-драма үздэг нь үзнэ шүү дээ. Би одоо К-драма үзнэ, аним үзнэ. Ер нь бол бүгдийг л үзнэ дээ. Тэгээд одоо шинэ гоё юм юу гарч ийн бүгдийг үзэл үзээ. Би бол K-drama анime бас алийг ч ер нь үзэж байгаагүй юм байгаа. Аа тэгэхдээ амьдралдаа үзчихсэн бол Iris үзчихсэн юм байна. Юу All In одоо монголоор чи амьдралын эдрийг аймар Orion. Тий, Orion гэдэг. Тэгээд тэгсэн чинь All In-ыг Orion гэсэн чинь гурван марал гээд нэрлэсэн юм биш үү дээ. All In Kim Яхаа ахыгаа л үзчихсэн. Тэрнээс л өөр Ах гэхдээ аймар жүжигчин Аймар, тий. Ким Яхаа юу? Сайн нэр Odyssey-ийн талаар ярьсан уу? Odyssey үзээгүй байгаа шүү дээ. Тэгээ Odyssey аягүй гоё кино. Ямар ч уйлахааргүй байсан. Ignite Club орж үзсэн гоё лээ гэнэ. Үгүй. Оо. Та Let's go. Ignite руу бас ороорой орох хэрэгтэй шүү гэж тэнд бас гоё хөгжимтэй, гоё хүмүүстэй. Дөрөгийн Primal аймар штэ л гэдэг шүү дээ. Дуртай анime Аа, prime үеийн яриа биш үү? Боловсролтой хулиганы үеийн аймар. Юу вэ? Тэр чинь зүгээр миний хүүхэд нас. Дебют хийсэн шүү дээ. Prime үе одоо эхлэчгүй байна. насанд байх юм бол доо мэдэхгүй. Тэрийг бол ёстой хэлж мэдэхгүй л юм байна даа. Юу гэсэн Монголоор бүгдийг нь үздэг. Моко эзор мэдэхгүй. Дуртай анime юу вэ гэнэ. За анime яг best 3 гэвэл за One Piece байна. Тэгээ Dragon Ball байна. Тэгээ Bleach байна. Би бол Naruto-г бол оруулахгүй. За юу гурав гэсэн бэ? One Piece, Bleach, Dragon Ball гэсэн үү? Одоо болчихлоо шүү дээ. Том ах approve. Naruto байхгүй гэсэн. Naruto байхгүй. Аа тийм хүмүүс байдаг юм байлээ. Naruto-г оруулдаг. Гэхдээ тэгэл тэр чинь хувь хүний сонголт юм. Чиний юу топ 3 чи юу? Миний хувьд Naruto, One Piece, Naruto, Boruto. Naruto, One Piece тэгээд Bleach л юм байна дөө. Bleach ер нь бол бас аймар лаг. Тэгээ чатанд одоо Bleach үзээгүй хүмүүс байвал үзээрэй зөө. Bleach бол бүр яг Одоо ямар ч холбоогүй байсан Naruto энэ тэртэй. Тусдаа юм юм зү. Юу? Юу гэж байгаа юм бэ? Саяныхыг хасаарай. Саяныхыг хасаарай. Юу яриад байгаа. Naruto Bleach хоёр ч андаа хүүхэд Naruto-гийн хүүхэд насаа чинь Bleach гэдэг байхгүй юу? Тийм үү? Тэр нөгөө нэг тэр шүү дээ. Өөрөө Shippuden Bleach гэдэг шиг тийм байхгүй юу? Чи мартчихсан юм уу? Үгүй Bleach гэдэг чинь шал өөр байна. Шал өөр тусдаа. Энэ Сэлэмтэй баачка нар Шинигами нарын тухай гардаг юм. Ширээ захах юм уу, орой үзэх юм уу та гурав гэнэ. Ачаад байна шүү дээ. За өнөөдөр хүлээн үзэхгүй байхаа. Мань бол Ядарч аймар харин юу. Бас миний дэмжижсэн хоёр баг гараад ирсэн байгаа. Тэгээ би Испани Аргентин хоёрыг дэмжижсэн. За чатаас асуулт энэ яг Испани фэйв за Испани уу Аргентин уу? Испани уу Аргентин уу? За эндээс ч одоо аймар юм болно да. Манайхаа эрэлтэй биш үү? Би бол англи гэж бодож байна. Испани хожвол хожчихаасай гэж бас яг бодож. Би тэгэхдээ аль алийг нь хожоосой гэж бодож байна л. Гэхдээ Испани хожих юм бол яг юм яг FIFA-ыг зохиолын дагуу явж байгаа юм шиг л болох юм болоо. Гэтэ одоо яг Аргентин аварга авчвал энэ гэтэ яг бүх юм цаанаасаа зурагдсан юм шиг гэдэг нь яг баттай болох. Тэр яаж тэр хүүхэд байхад нь зураг авахулж махулсан те. Тэр нь бүр арайч те. Тэр бол бүр Манусаар зүр сэргээл байгаа юм шүү. Пропаганда шиг юм болоод байгаа шүү дээ. Эхнээс нь бүгд ингээд. Ш дээр нөгөө бүгд нь all calculate. Дээр үед тэр нэг 10 он монд тэр нэг хогийн 8 ээлж байдаг байсан те, нэг сонгож монгод. Одоо тийм хийхээ больчихож те, нэг дараа нь тэр 8 ээлж найцсан юм бол. Одоо нэг тэр үхсэн баха гараад ирсэн. Мохоо. Амраараа Аа тийм өшиглөж мөшиглөөд те. Тэр чинь тэг үнэн юм уу? Тэр яг тэр 8 ээлж бүр тийм аймар од байсан юм уу? Яаж пол үүсгэхдээ Спен үү Аргентин үү гэдэг. Чинь бөөндөө Испани байсан юм шүү дээ. Бүр ямаал. Энэ ялч. Аа би аймар ингэсэн л. Месси Португал, yes, Португал шүү дээ. Тэгээ эх жил дэлхийн аварга Португал шүү дээ. Дараагийн тэмцээнд 30 онд. За энэ болонгоот хөл бөмбөгтэй холбоотой юм байлээ. Тэгээ энэ Dream Combo гэдэг пиццадынхаа юм багц гаргасан байгаа. Тэгээд одоо тэ финалийн тоглолт л үлдлээ дээ өнөө шин тэгээ та өнөө шин бас пицца идэл пиццаа дээр хөл бөмбөгтэй холбоотой ингээ пицца идээрээ гэд бас л гоё ариун уюг харагдаж шүү. Тэ. За энэ болонгуут гөмтэй cheese тэгээ мөгтэй юм байна. Тэр наймаалч чи одоо зарагтаа шарсан наймаалж болоо эзэг шин. Яа би хэнийг ингэж хэлэх бах та гэж бодол. Үе одоо хүн амьтны хоол болцсон байлгүй дээ. Испани ялгаа нэг гол алдсан байгаа тэмцээний турш бас ямар түвшний багууд очиж гарч ирсэн нь хараарай. Уучлаарай бид нар их харъяа. Та нар одоо Аргентин гэж бодоод тийм биш үстэй. Messi бол greatest of all time GOAT гэнэ. Гүү штэ. За MC биш. Чат чи одоо өнөөдөр надтай биш чаттай алалцах шүү. Debate та нар Чинзоод яагаад Месси илүү гэдгийг гоё тайлбарлаад өгөөч тэхүү. Бид хоёр тайлбарлаад ерөөсөө нэг талд гарч чадаагүй. Нэг талд ерөөсөө гардаг. Маш удаан тайлбарлаж байгаа нь хоёр юм идчих. Аа. Үгүй би бас идэв л дээ. Гоё халуун нар. Махтаагаас идэх юм уу? За нэгэнт гар үрснийх Одоо. Энэ бас махтай юм шүү. Тахианы махтай юм. Энэ юу вэ? Самар мамартай. Аа үгүй. Тахианы махтай мөөхтэй байна. За бүтэн пицца идэж үзүүлгүй та нарт. Аа. Шууд тэр доор нь бүгдийг нь авснаа мангар ихээр нэгдэж байна. Испанийн хагасууд бол Аргентиныг даахгүй. Юм Испанд хамгийн аймар хагас уурчдаг байсан. Та энэ тэмцээний турш Родриг яаж тоглохыг хараагүй юм уу? Роналдо GOAT шүү. Yes. Би тэгвэл мөнгө мэдэхгүй, би надад зүгээр л хувь хүн гэж. Гэхдээ хувь үнж дээр ер нь л гэхдээ байгаа байвал надад Роналдо айгу гоё санагдаад юм аа. Амар. Гэхдээ би шууд хооронд нэг зүүрлэхийг хүсдэг юм аа. Та нарын debate гэсэн чинь өөдөөс пенальти яриад байгаа юм. Та нар мессеж зөндөө цогтөн шүү дээ. Алдсан шүү дээ та нар. Гэхдээ энэ хоёрыг одоо зүүрлэхээс залхаж байна уу? Хоёулаа л амар. Тэгээд л оронд би бүр Златан. Үгүй арай хоёулаа яг нэг нь дэлхийн аварга, нөгөөх нь дэлхийн аварга биш. Тэгэл conversation дуусчих. Гэхдээ дэлхийн аварга аваргад нь амар харамсалтай байгаа сурах юм те. За тэр бас одоо нөгөө LeBron Michael Jordan хоёрыг харьцуулж байгаа шиг. Тэгээд тэр шал өөр шүү дээ. Одоо LeBron Curry юу гэвэл LeBron мэт. Аа. Яг тийм л юм шүү бараг. Чи тэр LeBron LeBron Messi, Curry Ronaldo л гэж. Гэхдээ одоо адилхан гэж хэлээгүй зүгээр яг юм Одоо амар тэнэг юм яриад байна. Харьцуулж байгаа. Тэр хоёр адилхан за тэгэл болоо. За. Юу адилхан Месси Роналдо хоёр яг адилхан. Тий. Нэг дэлхийн аварга шүү. Тийм ээ. Хувь хүний Нөгөө чинь өнөө орой хоёр дахь ч авчиж магадгүй. Тэр чинь хувь хүний ингээ амар. Тэр чинь багийн спорт шүү дээ. Тийм ээ тийм. Хувь хувьд нь арал дээр ирж тэгэл ялгаагүй адилхан л супер хоёр тоглож байна. Хамгийн гол нь би юуны хоёулаа тэр хоёр чинь хүндэлдэг шүү. Муу ярьдаггүй шүү бас. Тэгэл болоо. Тэр манайс одоо хооронд гэхдээ бас яг дотооддоо бас үгүй хоорондоо жоох дургүй байж магадгүй. Жоохон цаагаараа би биендээ дургүй те утасны цаанаас зүгээр Мэдээл хэний Bisexual эрэгтэй хүмүүс Роналдог шүтдэг шүү. Юу гэж. Чи одоо ийм комментууд яасан чанга уншдаг юм битэх шүү. Юу ч ээж нуух хэрэг бай. Кари юу будаатай урга уу гэнэ. Кари байнга идэд бол ходоод эвгүй дийлэхгүй зүгээр будаатай урга нь гоё юм байна. Будаатай урга бол all time номер 1 хоол шүү дээ. Будаанд дуртай. Будаанд бол маш их маш дуртай шүү. Хоёулаа бол нэрээ яавал яаж чинь тусад нь хамтд нь Одоо би угаасаа ер нь будаатай урга л хийж чаддаг байхгүй. Тэгээд тэрийг ингээд 7 7 хоногт өөр өөр амттай болгоод тэгээд өөр өөр хоолнууд. За чад өнөөдөр бол зочин юм бэ гэнэ. Аа Централ телевизийн захирал Анхаа ах орно шүү. Манай хоёр ах орж ирж бид нартай бас юм ярьж өрх цаг хугацааг бас өнгөрөөнөө. Топ 3 K-драма гэнэ. За би ч одоо тэр нөх хамгийн анх Гоблин Моблиноос л юм уу да. Хамгийн анх үзсэн юм чи яг толгойнд аймар үлдчихсэн юм шүү дээ. Яаваа шүү. Яаж. Тийм шүү дээ дурсамж шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чи одоо Чиний хамгийн анх үзсэн K-драма тэр Goblin юм уу? Тий. Тэр чи одоо хэдэн он? Жангу мангу үзэж байгаагүй юм уу? Үгүй яг зорж үзсэн гэвэл үгүй яг зорж үзсэн гэвэл шүү дээ. Амьдралдаа Жангум үзэж байгаа юм шүү дээ. Жангун Ким Духан эд чи болохоор нэг зүгээр үзэгдчихдэг. UBS-ээр 3 удаа гарч байгаа нэг ч үзээгүй боо what the fuck. 3-аас ч их гарсан те. Тэт надад залхуудаас санагдаад тийм. Би бол нэг 3 гарсныг санаж байна. Би нэг хоёр эхний гаралтан дээр нь бол би яг бүр тасралтгүй бүх ангийг нэг үзсэн. Ахаа жэвүү орж ирэх юм уу? Живүү орж ирээ шүү. Тийм үү? Живүү орж ирээ шүү. А тэгэхдээ өнөөдөр биш, өнөөдөр биш. Ер нь яваандаа зогсож байна. Наа одоо стримээ LeBron James гэдэг. Кайсон Nat Goat-ийг ороод ирвэл амар л юм те. Season 3 гарах сураг аж байгаа нэг бид нар бол яг тэрний талаар мэдээлэл бол байхгүй. За одоо ахыг орж ирэхээр л хэдүүлээ асууя да. Бандарлынхаа оруул гэж би орж болохгүй. Энэ жоохон чанга хэлэх ёстой. Хэдүүлээ жоохон гурвуулаа хэд амарсан жоохон сүнсгүй байгаад байгаа юм. Сүнсээ алдчихчих. Аа ингэж дооцдог жааш шүү дээ. 2 4 7 Бадрал орох уу? Манай оръё гэж бол бодож ирсэн. Үгүй баха. А тэгтээ season 3 бол яг хоо ярьж л байгаа л ах та. Хэдүүлээ одоо ахыг орж ирэхээр та хэд гоё комментэн дээр нөгөө спамдна гэдэг үлээ те. Би асуувал зад чинь бас хараад Живүү яг яаж мэдэхгүй шүү дээ. Юу вэ? Монголын амар зүгээр YouTube-ээр зүгээр ингээд гоё гүйлэл харал та. Тэгэл Тэгэл ойлгомжтой юм байл шүү дээ. Ерөөсөө. Тэр их хөдөлмөрлсөн харагдана да. Энэ Одиссийг хэрэг үзмээр байгаа юм аа. Харин саяхан л өржигдөр нээлттэй хэлээ. Хэзээ хэлээ. Тэгсэн чинь нөө IMAX кино театрууд чинь байхгүй болсон юм шүү дээ. Ганц хороолол IMAX байгаа юм байна лээ шүү дээ. Гэхдээ манай энэ Өргөөгийн Шангрилагийн Өргөөгийн IMAX юу хаагддаг бол салбар хаагддаг бол үнэхээр муухай тий. Тэр төрөөс нэмдэг үү? За тэр нарийн юм нь бол мэдэхгүй. Ер нь хаагдсан байлаа. Тэгээд new brand incoming гэж бичсэн байсан ер нь бол. Тэр нь юу юм бол? Түрүү мэдчлээ байнгын хажууд нь хамт байгаа гэж. Би мэдэхгүй байна. Бадрал орох юм бол бид нар үзнэ гэж. Бадралыг мөөдөө бүртгүүл. За ёстой шившиг шив. Өө манайхан би чинь бараг эхнэртэй шахах хүн шүү дээ. Юу гэж орж болд юм бэ тэр чинь болохгүй. Тэнгисийн эргийн 24 7 Оостор юу л гэж. Манай stream дээр үү? Бид хэд чинь тэгж хийгээгүй лөө. Юуг? Яг бид зөв season 1-ийн боёнороо оруулсан байгаа. Тэнгуут тэрнээс цаашаагаа бас яг нэг хэдэн бодсон юм бас байна байна. Тэгэл. Season 2-оос ч тэгээд яг бид хэд хоорондоо бүгд найзууддоо ер нь тэгээд хамтдаа цаашдаа гоё бас нэг дугаар хийгээвэл хийх л. Охидуудыг нь оруулъя гэдэг юм уу үстэй? Яг охидууд мохидууд хүүхэд ер нь бөөндөө л гэж байгаа юм л та. Тэгээд охидууд. Хай Бадрлаа. Хай Сарнай Сарнай. Хай Бадрлаа гэж намуухан ёстой хөөрхөн байсан. Дахиад орно гэж найдаж байна. Намнаа яах юм бол та. Ер нь гэхдээ хүмүүс дахин дахин ороод байвал ороод авах уу. Чин тэгэл Тэгээ гол нь яг тийм хоригдсон юм бол байхгүй ш. Бид нар чинь аймар бид нар аймар чөлөөтэй тэгэл гоё сайн сайхны төлөө. Ер нь бол бид гурав далимаар нь өөрсдөө гоё hang out ингээ бас хүн гоё зочд оруулж танилцаагүй хүнтэйгээ танилцж юмараа та хэдтэй л ер нь бөөндөө л хамт зүгээр нь hang out хийж байгаа юм шүү дээ тий. Байгаа байхгүй тий. Хэдүүлээ бараг юм. Тий. Бүтэн сайн өдөр болгоныг юм цуглаж ууж муудаг ч юм шиг. Нэг тийм бараг event. Энийг чи аваа Бадрлаа гэнэ. Би удахгүй гоё. Эмэгтэй зочтой барина. Эмэгтэй зочдын хувьд бол одоо тэгээд бас ярилцж үзэж байгаа л болно доо бидэд бас шууд эмэгтэй зочдтой тэгээд та хэд ингээд оруулъя гээд бас нөгөө хэд нь бас шууд орох нь ч бас хайш бид хэд Гэхдээ та хэд нэг аймар давалгаалаад байгаа ч давалгаалаад охидуудаа оруулъя, банди нараа бүүнд нь оруулъя гэдэг юм бол тэрийг нь хэдүүлээ аймар юу яаж авал нөө reel болгож тавиал за энэ celebrity crush уу яагаад вэ? Спамдаад байна гэдэг. Анда хөргөгчнөөс 3 хэв аваад өгч байгаа. Та хэд насаа нуухгүй илчлэх юм уу болно шүү дээ гэсэн. Чи ингээд Энэ юу гэж нуух вэ? 2000 оны 3 залуу байна да. Энэ 99 оных шүү. А тий. Энэ бас 99 он. Дугаал л да. Гурлал 2000-аар Би 2000. Тамиртай шаана гэж ууд байхдаа тэг юм да бас. Тамиртаана. Тамир. Би Тамир. Тамиртай шаана гэж. Ягаа болохгүй гэж. Асууж үзвэл тий. 247 хүн үзсэн шүү дээ. Яг Монтой. Яг л сайхан хайрын тоо байна да guys. Сэргэвчлээ бүр. Та нартай гадар яваа нэгэн Чи үзлээ байх туу. Йоо бид ер нь бол хоорондоо бүгдээрээ аягаа гоё ярилцаатай зав. Тэгээ нэг нэгээ тийм дургу мургу гэсэн юм бол Хоёулаа л жоохон тийм те. Хоёулаа жоохон бие биендээ дургу. Хоёулаа л бие биендээ дургу те. Гэхдээ бид нар тэгэл хэлхэлцээл явж идэм дөө гэдэг. Тийм шүү дээ. Ер нь түрүү чи одоо яг энэ стримний сүнс шүү дээ guys. Та одоо төрөгөөс хөгжилтөө олох хэцүү те. Аа зөв шүү дээ. За энэ саяны чат Унтраа натраа. Одоо дуусгаа. Би саяны чатыг уншсан шүү. Энэ бичсэн. Төрөөл байхад хангалттай хөгжилтэй байдаг дөө гэнэ. За. Өртөө ядарсан юм уу? Яа, наадам бас аймар удаан амарлаа. Тэгээ би бүр ингээд бүр ажил төрлөөр тааг мартцсан явчихлаа шүү дээ. За cheers. Солиш нөө хүсэн хүлээгээдсэн. Тэ. Дуртай би маань орж ирсэн байх шүү. Та хэд бас спамдсан тэгээд ажил хэрэг бүтсэн шүү. Хэдүүлээ нэг хамт пүшилсэн баярлалаа. Чатынхандаа их бас нар нэг нэртэй болмоор ч юм уу. Бараг Шата гэдэг. Тэгээд Апугийн Шата. Тэгээд W шүү хэдүүлээ. Апугийнхандаа баярлалаа. Биднийг сонсож ингээд дуртай биеийг нь явуулж дэмжиж байгаад. Thank you. Баярлалаа. Тэгээ 21 нас хүрчиж хэрэглээ шүү. Хамгийн гол юм нь. Тийм шүү. Нууц авьяас юу вэ? Мишелийг оруулна гэж байна. Ямар Мишелийг ядаа гэж. Мишель Дуучин Мишель юм бол эсвэл өөр чин жүжигчин Мишель байгаа. Манай байрны Мишель байна. Бас байрныхаа Мишелийг оруулах байрандаа Мишельтэй бас аа. Нууц авьяас юу вэ гэнэ? Нууц авьяас уу? Одоо ч тэгээд байхгүй дээ. Байсан хэдийн юм одоо бүгдийг нь гаргаа үзүүлсэн шүү дээ. Одоо бүх юмаа гаргаад үзүүлсэн гэдэг дээ. Та нараас одоо нуусан юм байхгүй. Миний нууц авьяас бол би 24 цагийн 20-д нь унтаж чаддаг ямар ч асуудалгүй. Оо Бадрал бүр аймар унтдаг. Тэр бол хүний бас аягүй том давуу зан чанар гэж би боддог. Онгоцонд суугаад 9 10 цагийн нислэг байсан ч гэсэн суугаад хоолоо идэл газардахад сэрдэг. Дархтал унтдаг шүү бас. Хажууд хүн алж ирсэн сэрэхгүй гээд. Би бүр ингээ унтаж чаддаггүй. Та гурав гурвуулаа их нэртэй үгүй. Манай Бадрал ер нь яг Тий. Бараг тэгж хэлж болно. Тий. Бид хоёр болохоор Манай хоёр яах вэ тэгт. Та нараа Та энэ season 2-д суг гэж боддог уу гэж. Юу яриад байгаа юм бэ? Юу гэж? Бид нар ерөөсөө хэнийг ч суг гэж боддоггүй. Хэнийг ч одоо хэн нэгнээс дутуу гэж боддог, хэнийг ч нэгнээс илүү гэж боддоггүй. Бид нар all equal гэж боддог шүү. Аа, найзуудтайгаа өмнөөс хэлж. Тий. All equal тийм ээ өгм шүү. Голын залуу 21 хүрсэн юм уу гэнэ. Миний шингэн харагдаж байгаа юм байна даа. Яа, би хаяа нөө дэлгүүрээс тамхи авангуут айгу надаас яг үнэмлэхээ Ямар гоё юм бэ те. Бөөр муутай хүн их нойртой байдаг гэсэн шүү гэж. Яг бөөр муу. Аймар юм бол. Гэтэ надаа манай хэд аймар тийм гоё зөвлөгөө өгөөд байгаа юмс таалагдаад байгаа шүү. Дээр бас нэг өөх мөхний талаар ярьсан чи ер нь идээрээ өгшөө гээд их гоё яваад байгаа. Баярлалаа. Халамжилж байгаад бөөрөө нэг үзвэл би тэгтээ сүүл шинжилгээ зүгээр л байна гэсэн л те. Цэлмэгтэй явуулалт байна уу гэж. За бид хэд ярилцъя бас. Байгаа штэ тэгэл. Тий. Аюу Та хэд ер нь бас цэлмэх дуртай байна те. Бас манай найз л та. Тэг та хэд сайн сагжстлаад байвал тэгэл та бас ингээд нөө нэг зочид бас сагжсталж болно штэ ингээд энэ хүмүүсийг оруулаач ингээд тэнгууд бид нар бас тэгэл холбогдоол боломжтой. Тэг яг хамгийн их хандалттай байгаа дээр та нар дээр нэмээс баймдаад байвал бид нар тэр хүнд ч бас үзүүлвэл те. За ингээд ор гээд оруулаач ээ гэж шаардаад байна гэвэл тэгвэл бас. Би дур vape мэп бол татдаггүй. Тийм юм бол байхгүй. Та гурав яг метр идэг юм бэ? Өө нээрээ тийш шүү дээ. Гуани Монголд ирсэн байсан шүү дээ. Гэтэ одоо Гуани гэж одоо нөгөө нэг юу гэдэг вэ? Солонгосын нөгөө Singles Inferno. Аа, одоо нөө Тео шиг Тео шиг юм уу? Теогийн өмнөх season ийх нь бас нэг нилээн том улаан туг нөхөр байдаг байхгүй. Өөдөөсөө ингэж сүүлдээ нөгөө нэг хосоо сонгохдоо өөдөөсөө ингэж үгүй сагс тоглодог залуу байдаг байхгүй. Нэгдүгээр season ийх нь нөө биш биш 3 Аа, Singles Inferno-гийн залуу тэр чинь ирж орсон юм уу? Үгүй сүүлд нэг одол олсон залуу. Арай нэг тэр нь угаасаа 3 дахь season байсан тийм баха. Тий. Тэр ирж байгаа гэсэн тэр залуу чинь ирж байгаа. Тэгээд тэр чинь бүр аймар шүү дээ. Яг төгсгөлдөө ингээд бол өмнөх season үүдийг харахаар нэг эмэгтэй хүмүүс дээр очиж ингэж нөгөө залуучууд нь сонгохыг хүсэж байгаа залуучууд нь очиж зогсдог байсан байхгүй юу. Тэгсэн чинь яг тэр season дээр эсрэгээр нь бол босч гар дээр гурван хүн эмэгтэй ирж зогсож. Хүү аавра. Тэгээ ингээ өөрөө ингээд дууссан what the fuck. Аймар аймар. Тэр яг сагсаа хэр тоглолт юм бол тэрийг мэдэхгүй. Гэхдээ тэгээ гайгүй л хэлбэл дээ. Аймар юм санаад. Харин хэр юм бол даа. Тэр хэр нэгэлчхүү. Ганц pick and roll явдаг байгаа. Бараг. JW оруул харин JW-г оруулнаа. Тэгээ бас жоохон явж байгаа сайжирч байгаа оруулах гэж. РК-г оруулж РК гэж чи өөрийгөө хэлээд байгаа юм bro. Аа. Butterfly-г оруулах. А энэ Нацаг юу юм bro? Манай бас байнгын үзэгч байна. Bro. Ээ. Ер нь байнга ингэж хамт байж байгаа үзэгчдэдээ бас маш их баярлалаа. Та хэд бас энийг амьд ойлгодог шүү. Гол нь та хэдчүүдээ тэгж байж ингээд хэдүүлээ stream ний. Гуанхи чин Чинзо. Кореа Чинзо л гэсэн үг Гуан хий чин гэж. Гүү Солонгос Чинзо гэж шүү дээ. Яа яа яа. Манай Чинзо Body count. Баг өрөвшин дэлхийн аварга үзэх юм уу харин тийм ярихгүй. Одоо юу төв төв. Та нар өөгөө тоолоод үзээрэй. Эди Монгол хүн болсон байлээ шүү дээ. Эдиг оруулаач араа дээр яваал байлээ гэнэ. Тэ камер чи араа авчид Одоо залхаж байгаа л дээ. За ахыг бүр тэгэхдээ мүлжиж бүр шавхаж дуусч байна тийм монголчууд. Бид нар л дутуу гэж бид нарыг харин одоо ямар ядаргаатай бацаанууд гэж бодох бол. Эсвэл аймар гоёор хүлээж авч магадгүй. Гэтэ өөрөө айгүй гоё тийм ууламж гоё тийм цагаахан сэтгэлтэй юм шиг. Та юм нэг story нд like мак дараад. Харин тий айгүй гоё юм. Ер нь юу Эди юу тий. Тэр нөө Баку. Тий. Тийм үү чиний Тийм шүү дээ. Аа тийм шүү дээ. Голд эвгүй хүн сууж байгаа шүү. Аа. Чи чинь Мистер Worldwide байсан юм шүү дээ. Мэдэхгүй байна. Чинзоо ах ямар сургууль вэ? Улсын хурлын гишүүн Цэнгүүнийг оруулъя гинэ. Би чи санхүүг Нягтлангаар төгссөн. Одоохондоо тийм. Монголцын идэх оруул харин тэр хэд орж одоо жоохон гоё юм урлаг соёлын л хүмүүстэйгээ эхэндээ жоохон бид нар Монголцынхонтой бас бол юм ярил бас гоё л. Гоё л тий. Гэтэ манай Аа юм аа. Би сүүл юу нөө төрөөг үнсэн намайг яа нэг нөө төрөөтэй кейс Чинзоотой манай үед бадралтай мэ. Йоо, надтай сууна гэж шүү дээ. Хөөх. Би ч бас наа зөөр үнсэн архи нөхөр материал тавина гэж шүү дээ. Бай. Намайг бүр нэг шүнэл гэж. Чамайг бол нижгээд хэдэн гээд. Аа ниж. Надтай насыг баръя гэж шүү дээ. Ямар юм уу? Чинзоо Баясагтай оруулаж 8 сард тэмцээдээ. За харин тэмцээнийхэн дараа нөө Сайн уу багтаа гэнэ хэн бэ? Та энэ юу яриад байна вэ? Улболжин Баясайхан яриад байна те. Солонгост тоглодог. Гараад Эстер хэрэгтэй байна гэж шүү дээ. Эстер Тэр хэрэгтэй байна гэж шүү дээ бүр. Эстрийг Бид нар тэгээд асуун дөө тэгэл орооч хөшөө ормоор байна яаж юм гэлтгэл. Ер нь бол хүмүүс та нарын бодож байгаа хүмүүс тэгэл орвол оруулах дөө. Монголзан хэдийг бол тэгэхдээ бас оруулмаар л байна. Тэгээ тэр хүмүүс ч одоо schedule яад юм бол доо. Тэр бараг хамгийн завгүй байгаа хамгийн завгүй байгаа хүмүүс. Би тэр сая өчигдөр хоёлаа гарсан тэр өдөр За таарсан шүү дээ. Таарсан явж лээ. Эний чихгийг оруулъя гэнэ. Бас ямар чанга уншдаг юм. Яа. Нэг юм заавал шаардлагагүй юм аймар чанга уншаад бүр. Гэхдээ бас нөгөө гоё ингээл Монголоосоо гарсан том дэлхийн юу руу гарсан модель хүмүүс. Өргөжлөө. Би эдээс чи гарлаа. Өөртөө яа.